Танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Аа, за баярлалаа. За, өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаа сартагч Жавхлан Баярдаа дүү Мичтамаа тандаа зориулсан таны авьяас билэг онцгой зан чанарт нь зориулсан шүлэг зохиогдсон бүтсэн байна. Тэгээд энэхүү шүлгийг төрсөн өдрийн дуутай ашиглуулах гэж байна. Ингээд Аа, за баярлалаа. Харцаараа тайвшруулж гараараа эмчилдэг. Халамж сэтгэл шингэсэн буянт гараа тань хаан ч явсан таны нэр хүнддээ хүндлэж халдахгүй байхын аргагүй ачтан юм шүү та маань. Буурал эмээгээсээ өвлсөн авьяастай гартай, буян шингэсэн бариа заслын удамтай, бурхан багшийн мутраас л ургасан мэт бусдын бие сэтгэлийг тэнгэр болгодог тэнгэр заяатай эгч минь. Би чадна гэх зоримог итгэлээр бэрхшээл бүрийг мөрлөөд босож ирсэн. Байшингаач өөрийн гараараа барьсан бардам уйгагүй тэсвэртэй эгч минь. Жавхаа эгч минь та минь юм шүү. Хань түшиг шиг түшиг болж сэтгэлээ зориулахдаа хаалга үүдээ элэг бүтэн орчлонд нээж халамж хайр хоёроо харамгүй түгээж хамгийн дотно нэгэн болно гэрэлтдэг юм аа миний эгч. Сэтгэл шингэсэн тус бүр нь үнэ цэнтэй, сэтгэлээсээ барьсан гараа хүмүүсийг баярлуулдаг. Сайн мууг ялгах гэгээн ухаантай, сайхан сэтгэлээр танаараа дүү нар нь маш их бахархдаг. Ичигээ хайрлах хүндлэх, эргэж буцашгүй мянган мянган шалтгаан бидэнд байдаг. Эрүүл энх байж, үргэлж бидэнтэйгээ энэхэн хороог хамт тулах хамгийн чухал. Эгчийгээ болгож сонгоогүй ч хувь тавилан эргэх орчлонд ивээж учруулсан үнэ. Эвийн үүднээс төрсөн энэ холбоо ертөнц замлын минь гэрэл гэгээ болсон. Таны төрсөн өдрийн гэгээ өдрийн тал талын буян ерөөл оргилон талархлын сэтгэл дотор минь бялхаж энэ сайхан төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг дүү Сансар баярын гэр бүлээс гүн хүндэлтэйгээр өргөн дэвшүүлэн төрсөн өдрийн баярт мэндчилгээг үгийн сайхнаар угтуулан шүлэг зохиолгон бүх оддын төрсөн өдрийн дууг ишгэлүүлж байна. хүргүүлэн Эгч Жавхланбаяр дүү Мичтмада. Сансарбаярын гэр бүлийн зүгээс Айдууны цэнгэр хадаг өргөн барьж энэ өдөр онцгойлон танд зориулсан зохиогдсон шүлгийг зориуллаа. Маш ажилсаг, эрч хүчтэй, маш дуулсархаг, итгэж хайрласан хүндээ найз нь байж түшиж тулахдаа өөрийгөө цаг завыг бүрэн зориулж чаддаг онцгой хадам эгчтэй байдагтаа бид нар маш их бахархаж байдаг. Хадам эгчийгээ сонгоогүй ч хувь тавилангаараа учирсан хадам эгчийгээ хүндлэж, хайрлаж, хүндэтгэж бахархаж явдаг шүү. Эгчийгээ хайрлах, хүндлэх мянган шалтгаан байдаг шүү. Эрүүл энх барьж урт удаан хамт хороог тулах амин холбоо шүү. Та минь урт насалж удаан жаргаарай гээд Айдууны мэндчилгээ сэтгэлийн үгээ хөтлөгч надаар хүргүүллээ. Ингээд хайртай дүү нар сонсож үзэж байна. Эрхэм дүү нарынхаа гэр бүлд энэ сайхан хүндэтгэлийн үг нь уцтай мэндчилгээ нь таалагдсан болов уу, шүлэг нь таалагдсан болов уу? Хайртай дүү нартаа юу гэж хэлмээр байна? Надад таалагдлаа. Маш их баярлалаа. Дүүгийнхаа гэр бүлд эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Юу сарсан есөн хүсэн сэтгэлчлэн буцах болтугай эрүүл саруул урт удаан сайхан амьдарцгаагаарай. Та хоёртой ч гэсэн та нартай бүгдээрэнд нь хайртай шүү. Тэгэхээр яг хаа дүүнийхээ хувьд ийм сайхан бахархал тэгч байна гэдэг бол бас сайхан мэдрэмж шүү. За баярлалаа. За ингээд таныхаа амьдралд нь аз жаргал сайн сайхныг хүсэн ерөөе сайхан баярлалаарай төрсөн өдрөө. Баярлалаа. Та нарын ажилд өндрөөс өндөр амжилт хүсье. Их баярлалаа. Сайхан баярлалаарай та. За баярлалаа. За баярлалаа.